Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2021 оны 10 сарын 1-ний өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн нэмэгдсэн өртөгийн албан татварын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хилцэх хэсэх асуудлыг төсвийн байнгын хороо 2021 оны 12 сарын 14-ний өдрийн хурлаанаар хэлцлээ. Хууль санаачлагч дэлхийн худалдааны байгууллагын иргэний агаарын хөлгийн худалдааны хилцээрт нэгдсэн орсноор агаарын хөлөг хөдөлгөөр нислэгийн дадлагчор түүний сэлбэг тоног төхөөрөмжийг төрөөсээр болон худалдаа авахд илүү хялбар болж ашиглалтыг нэмэгдүүлснээр нисхийн салбарын хөгжилд дэмжлэг болох бөгөөд хилцээрийн оролцогч талын хувьд цэргийн зориултын агаарын хөлгөөс бусад бүх агаарын хөлөг түүний бүтээгдэхүүн импорт түүнтэй холбогдох гайлын татвар болон бусад хураамжийг арилгах энэхүү зохицуулалтыг дотоодын хууль тогтоомжид тусгах үүрэг хүлээсэнтэй холбоотойгоор хуулийн төслийг боловсруулсан байна. Нэмэгдсэн өртөгийн албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд зардлын тооцоог хийж ирүүлсэн бөгөөд энэхүү хуулийг батлан хэрэгжүүлснээр зорчигч тээврээс бусад үйл ажиллагаа явуулдаг агаарын тээврийн байгууллагуудын улсын төсөвт төлбөрүүлэх орлого буурах, үүнээс өөр альваа иргэн хуулийн этгээд төрийн байгууллагын үйл ажиллагаанд өөрчлөлт орохгүй, шинээр үүссэн гарах ачаал зардал гарахгүй гэж тооцсон байна. Байнгын хорооны хурлаанаа төсний хилцэх үед Улсын хурлын гишүүдээс асуулт асууж хариулт авсан болно. Нэмэгдсэн өртөгийн албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх буюу 63.6% нь үзэл баримтлын хүрээнд хилцхийг дэмжиж чуулганы нэгдсэн хурлаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ нэмэгдсэн өртөгийн албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хилцэх хэсэг талаар төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.